Хөшгөн хүнд дэх Чингис хаан олон улсын нисэх онгоцны бодол өнөөдөр сүүл ажиллагаагаа нээж анхны нислэгээ үлдлээ. Буян тухайн онгоцны бодлоос нислэгүүдэд үлдэн шинэ нисэх онгоцны бодол руу нүүлгэн шилжүүлэх ажлыг өнөө өглөө зохион байгуулсан. За шинэ нисэх онгоцны бодол нь буян тухайн нисхийн сул талуудыг бүрэн шийдсэн олон улсын стандартад нийцсэн байгууламж гэдгээрээ онцлогтой. Тиймээс аялал жуулчлал, ачаа тээврийн хүчин чадал нэмэгдэж Монгол улсын эдийн засагт эргээр нөлөөлнө гэдгийг Монгол улсын ерөнхийлөгч онцоллоо. Өөдхөд үүднээсээ гэж ардын сайх үгэд их. Энэ шинэ сонгосны бодлол Монголын ард түмний үүд хаалга болсон. Манай улсын маань хөгжил дэвсэх цэцэглэлтийн бэлэг дэмбэрэл болсон ийм сайхан үүд хаалга шинээр нэгдэж байгаад чин сэтгэлээсээ их баяртай байна. Баяртай байна. Одоогоос 3 жилийн өмнө 2018 онд миний би Япон улсын ерөнхий сайд Шинзабегийн урдлагаар Япон улсад албан ёсны аашлал хийж Хоёр орны харилцаа хамтын ажиллагаа стратегийн түншлэлийн чиглэлээр бид олон асуудал яригдсны дотор хамгийн онцлогийн ялс нэг асуудал бол манай хоёр орны ард түмний бэлэг тэмдэг болсон энэ шинэ нисэх онгоцны буудлыг барилга байгууламжийг яаралтай барьж ашиглалтанд оруулах тухай асуудлаар хоёр орны ерөнхий сайд санал бодлоо солилцож бид хамтарч ажиллагаа тохирсон юм аа. Түүнээс хойш бол шинэ нисэх онгоцны буудлын маань олон ажлууд ирч хүчээ авч явагдсан өнгөрсөн жил бид шинэ сонгосны бодлоо албан ёсоор хүлээж авсан. Цар тахлын харгайгаас болж бас тодорхой хугацаанд бид нар бас хойшлогдсон. Тэгээ өнөөдөр бол одоо албан ёсоор Монгол улсаас Японы Токио хот руу анхны одоо нислэгээ үйлдэх ийм сайхан одоо түүхэн үйл явдал болж байна. Тэгээ энэ бол манай хоёр орны ард түмний харилцаа хамтын ажиллагааны үнэхээр бэлэг дэмдэг болсон ийм сайхан үйл явд болж байна. Сонгосны бодлол ашиглалтанд орсноор улс орны маань хөгжил дэвшил асар том ач холбогдол авчирна. Улсын их хурлаар баталсан шин 100 мод хот төгжих энэ бүрэн боломж нөхцөлд үлдэж байгаа. Монгол улсад одоо шин логистикийн төв шинээр нэгдэж байна. Энэ нисэх онгоцны буудлыг дагаж шинээр амьдрал цэцгэлнэ. Шин 100 мод хот бий болно. Хүн ард маань сууршиж амьдрах бизнес эдийн засгийн худалдааны том бүс болж хөгжинө гэдэг би бат итгэлтэй байна. Ингээд өнөөдрийн арга хэмжээнд ирсэн та бүхэнд дахин одоо баяр хүргэе. Монгол Японы ард түмний ган бат найрамдал манай хоёр орны стратегийн түншлэл улам хөгжин дэвжин сэтгэлхийн өлзийтэй сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Та бүхэнд баярлалаа. Энэхүү шинэ нисэх онгоцны бодол нь олон улсын нислэгийн 5 орон нутгийн нислэгийн 1 холотой 21 агаарын хөлөг зогсох боломжтой. Нэг бүр нь 2000 шаометр шатхуун хадгалах 4 танктай агаарын 3 хөлгийг шатхуунаар зэрэг цэнэглэх боломжтой. Олон улсын шаардлага стандартыг бүрэн хангасан байгууламж юм. Жилд 3 сая зорчигч хүлээн авах боломжтой. Монгол улсын засгийн газар Японы улстай байгуулсан концессийн гэрээний дагуу манай улсын засгийн газар 49%, Японы хөрөнгө оруулагч компани 51% эзэмших юм. Монгол улсын засгийн газрын Зоримок Шизобере Япон компаниудын консорциум дисэв боодарын менежментийн үйл ажиллагаанд оролцох болсноос хойш хоёр орны хөрөнгө хаалбааны хан хүчээ нэгтгэн дисэв боодарын нэртэн бэртгэр ажлыг хийж ирсэн билээ. Өнөөдөр ийхүү Япон Монгол хоёр орны хамтын ажиллагааны шин брэк тэмдэг болсон цусрын дүрэн нисэхэд брэн болсон тойрын их барьтай байн. Япон улсын засгийн газар болон Японы ард түмний төрөөрөн МФ-ийн тусралт хүчин чармайлууд гарган урдсан бүх хүнд тарарфра ирээр хийри. Харамсалтайнан өдөгөө дэрэхийн нийтэд айор учроорж бой синдрорийн коронавирусын нөрөөгөөр улс хорондын харилцаан зорж худургооник хээхэн хязгаардаж байна. МФ хүнд хэдсэ цаг үед нисэ уболарын үр ажиллагаа тогтобортой саадгүй хавж авахад хөрбөгдөх хүмүүс медрек чадвара хуяр дууран хамутран ажиллах нь нэн чухар ма. Энд бүрэрцэн ирсэн та бүхэн цаасцэн чихсэн дэмжийн ажиллагааг хүсэж байна. Шинэ нисэх онгоцны бодол ашиглалтанд орсноор энэ орчмын бүтээн байгуулалт нэмэгдэж дагуул хот бий болох боломжтойг албаны хүн хэлж байна. Тухайлбал энэ хэсэгт байгуулагдах шинэ хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг Монгол Улсын Засгийн газрын 2019 оны 1-р сарын 16-ны 29-р тогтоолоор баталсан байдаг. Шинэ хотыг 51 мянган гаруй хүн амтай байхаар төлөвлөсөн бөгөөд ерөнхий төлөвлөгөөнд дагуул хот нь 7 сургууль, 12 цэцэрлэг, 1 мэрэгжил сургуульт үйлдвэрлэлийн төв 330 ортой нэгдсэн эмнэлэгтэй байхаар тооцсон байдаг. Ийм
Тиймээс шинэ нисэх онгоцны буудлыг түшиглэн энэ хэсэг томоохон бүтээн байгуулалтууд бий болж шинэ суурьшлийн бүстэй болж ажлын байр нэмэгдэн төвлөрөлт хэлэх боломжтой зэрэг олон давуу тал ач холбогдолтойг албаны хүмүүс тод тоглоо.